20 дугаар зууны Манлай бүтээн байгуулалт Эрдэнэт хотын шавыг 1976 оны 1-р сарын 1-ний өдөр тавьжээ. Тэр цагаас хойш олон зуун барилга баригдан Эрдэнэт хот өргөжин тэлж өдгөө 50 жилийн ойтойгоо золгож байна. Эрдэнэтчүүд 50 жилийн ойгоо шинэ байртай угтаарай. 2026 оны 2 дугаар улиралд А блок, 2026 оны 4 дугаар улиралд Б блок ашиглалтанд орох хос цамхаг апартмент төслийг танилцуулж байна. Эрдэнэт хотоо бүхэлд нь өндөрлөгөөс холдох Баян өндөр уулынхаа чанга хуурт сүндэрлэж буй 128 айлын 2 блок бүхий хос цамхаг апартмент давхартаа ердөө 4 айлтай. Өрөөний сонголтууд 45 87 м квадрат 2 өрөө, 46 6 м квадрат 2 өрөө, 79 59 м квадрат 3 өрөө. Манай төслийн давуу талууд утаагүй цэвэр агаартай, эрдэнэтээ бүхэлд нь толидох саруулхан, 100% бүрэн цутгамал хийцлэлтэй, дэд бүтэц бүрэн шийдэгдсэн, газар хөдлөлтийн 8 балл тэсвэртэй, хүүхдийн тоглоомын талбай, ногоон байгууламж, сургууль цэцэрлэг болон үйлчилгээний төвүүдтэй ойр, ашигтай талбай, зөв зохион байгуулалттай, нэгдсэн камер, айл бүр домофон системтэй. Эрдэнэт хотынхоо 50 жилийн ойгоо тав тухтай тансаг харштай угтаарай. Дэлгэрэнгүй мэдээллийг 77 66 9 33 99 55 9 33 дугаараас аваарай. Хос цамхаг апартмент.